Бид энэ сурвалжлагын хүрээнд нийслэлийн Баянзүрх дүүргийн 3 дугаар цэцэрлэгт очсон. Цэцэрлэгийг цахим хэлбэрт шилжүүлэхийг багш нар таашаахгүй байна. Учир нь цэцэрлэгийн хүүхдүүд гар утас дэлгэцний хамааралтай болж байгааг багш ярьлаа. Хөл хориотой холбоотойгоор энэ тоо бол эрс буурсан. Яг тэгвэл хүүхдүүдийн эмгэгээр үйлчлүүлэх нь хязгаарлагдсан. За тэгээд хүүхдүүд маань гэртээ ихэнх цагаа өнгөрөөгөөд яг хүүхдүүд мэн тэр шинж тэмдгийг илэрч байгаа үгүйг нэцэг ихэнх харьцангуй бас ин ажиглаагүй юм уу байдлууд бол гарч исэн бол одоо яг нийгмийн харилцаанд ороод эхлэнгүүт хүүхдүүдэд тэр цахим хэнтрүүлэн хэрэглээтэй холбоотой сөрөг үр дагаврууд нь одоо мэддэгдхүүц болж ирсэнтэй холбоотойгоор энэ жиллээс намраас эхлээд бол эрс нэмэгдэж байна. Харин дараа нь бид сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийг зорьсон. Дэлгэцэнд донтох эмгэгийг эмчлэх тасг нь ковидын улмаас ажиллахгүй байгаа учраас энд хэвтэн эмчлүүлэх хүүхэд байхгүй гэлээ. Гэвч дэлгэцний донтолтын улмаас сэтгцэн эрүүл мэндийн төвд хандах хүүхдийн тоо эрс өсчээ. Сэтгэлд онлайнаар шилжсэн хугацаанд хүүхдийн нийгэмшүүд маш муур нөлөөлсөн гэж үзсэн. Яагаад гэвэл хүүхэд өөртөө итгэлгүй болж байна. Тэгэ хитрхийн утас чагааснаас болж нийгэмшүүд өөрчлөлт орж хүнтэй харилцах харилцааны хүртэл доголдол гарч ирнэ гэж үзэж байна. Тийм учраас цахим хэцэл бол хүүхдүүдэд тэд тусмаа цэцэрлэгийн насны хүүхдүүдэд маш тохиромжгүй. Хүүхдүүд нэгдүгээрт бол нүдэн анивчих. Тэгэл багшаа та уцаа өгч үз. Би нэг ганц уцаа чи үзчихье. Манай ээж аав надад уцаа үзүүлдэг. Та надад ганц удаа уцаа үзүүлж гэсэн. Ийм их жишээ бол маш их гарч ирнэ. Хэрв гар утас тогломонд донтогчд одооноос амьдралын хэв маягаа өөрчлөхгүй бол 2040 он гэхэд хүн яаж өөрчлөгдөхийг олон улсын судлаачид судалсан. Тэд хүний гавлын ясны хэлбэрт өөрчлөлт орно. Мөн нарны гэрэл үүсэх нь багаснаар B12D амин дэмийн дутагдлалд орно. Цонхгор царайтай байнга нүдний давар хөхөрдөг болно гэжээ. Түүнчлэн хөдөлгөөний дутагдлаас үүдэн бүхтөр нуруутай таргалалттай болох магадлалтайг мэдээлсэн байна. Мэдээж удаан хугацаар хэрэглээд тахлаар хүүхдүүд ядарч суйлдах, за нөгөө хөдөлгөөний хомсдолтой холбоотой дархлаас уларах, бодисын солилцоо хямрсантай холбоотой халдвар төвчөнд одоо өртөмтгий байх гэх мэт юм сөрөг үр дагаврууд гарч ирэх нь мөн нойрны мөчлөг нь алдагдах, нойрондоо муу холлох, амархан ядарч суйлдсан, суйлдах, за баг зэргийн ачааллагдах чадваргүй болох гэх мэт юм ихний ээлжийн шинж тэмдгүүд гарч ирж байгаа. Энэ болохоор хэтрүүлэн хэрэглээд байх шүү гэдгийг сануулж байгаа тохио шинжүүд байгаа. Сүүлийн 5 жилийн судалгаагаар 11-15 хүртэлх насны хүүхдүүд дэлгэцийн хамаарлаас болж хэвтэн эмчлүүлэх болжээ. Тэдний 99% нь эрэгтэй хүүхэд. Эцэг эхийн хүүхдтэй тавьж байгаа хараа хяналт сул байгаа нь хүүхд дэлгэцэнд донтох эмгэгтэй болж байгааг эмч ярьжулаа.